Дараагийн мэдээ. Мэргэжлийн боловсролын салбартаа тэргүүлэгч бодит үнэлэмж сургалтын төвийн хамт олон Увс аймагт ажиллаж байна. Тус сургалтын хамт олон 8 мэргэжлээр элсэлт авч 14 хоногийн хугацаанд сургалтыг явуулах юм. Та бүхэн орон нутагтаа хүссэн мэргэжлээр мэргэжлийн багш нарын сургалтанд хамрагдаж, мэргэжлийн үнэмлэх сертификаттай ажил орлохдоо боловсон хүчин болох боломжтой юм а. Бодит үнэлэмж сургалтын төв Улаанбаатар хотод 20 гаруй мэргэжлээр элсэлт авч үйл ажиллагаа явуулдаг чадварлаг боловсон хүчнээр багаа бүрдүүлсэн тус сургалтын төвийн хамт олон Увс нутгийн ард иргэдэд өсчин гоо сайхан маникюр, педикюр, оёдол эсгүүр нэрэв нягтлан бодох хүртгэл худалдагч, касс, тогооч, талх нарийн боов зэрэг мэргэжлүүдээр сургалтаа явуулахаар хүрэлцэн ирээд байна. Тус мэргэжлүүдээс хүссэн мэргэжлээ сонгон суралцах боломжийг бодит үнэлэмж мэргэжлийн сургалтын төвийн хамт олон та бүхэнд олгож байна. За, бодит үнэлэмж мэргэжлийн сургалтын төв Улаанбаатар хотод 20 гаруй мэргэжлээр элсэлтээ авч үйл ажиллагаа явуулдаг байгаа. За, бид нар хөдөө орон нутаг буюу Улаанбаатар хотод одоо очиж суралцах боломжгүй те одоо гэртээ байгаа мэдээж одоо өөрөө олон мэргэжлээр суралцахыг хүсэж байгаа хүмүүстээ илүү ойртож эрийгээд одоо өөрийнхөө төрийн нутаг болох Увс аймагт хүрэлцэн ирж дараах мэргэжлүүдээр сургалтыг зохион байгуулж байна. За, эдгээр сургалтуудад маань оёдол эсгүүрийн сургаалт, за тогооч талх нарийн боовны сургаалт, цэцэрлэгийн туслах багш, нягтлан ярих худалдагч касс, за өсчин гоо сайхан маникюр, педикюр гэсэн мэргэжлүүд маань ирсэн байгаа. За, тэгэхээр Увс аймагт байгаа болон Увс аймгийн ойролцоо сумуудад байгаа иргэд маань бас амжиж ирээд энэхүү сургалтанд хамрагдаад богино хугацааны сургалтанд Улаанбаатар хотын одоо яг мэргэжлийн одоо багшлах эрхтэй багш нарын удирдлагын дор өөрийнхөө одоо сонирхож байгаа мэргэжлийг эзэмшээд мэргэжлийн үнэмлэх сертификаттай болж цаашлаад одоо тэр мэргэжлээрээ ажиллах боломжийг нь бид нар олгож байгаа шүү. Сургалт маань 4 сарын 8 буюу өнөөдрөөс эхлээд 14 хоногийн хугацаатай үргэлжилнэ. Тийм учраас богино хугацаанд одоо шахсан хөтөлбөртэйгээр бид нар сургалтыг зохион байгуулах учраас амжиж хүмүүс маань ирж бүртгүүлээд сургалтандаа хамрагдаарай гэж хэлмээр байна. Тэгээд сургалт маань Бэл булаг одоо төвийн 3 давхарт хүртэл явагдаж байна. Тэгэхээр ирж бүртгүүлээд мэдээлэлээ аваад мөн одоо бидэнтэй утсаар холбогдоод дэлгэрэнгүй мэдээлэл аваад ирэх бүрэн боломжтой. За, бид нар төгсөгчдөдөө мэргэжлийн үнэмлэх сертификатыг олгоно. Эргээд тэрхүү мэргэжлийн үнэмлэх сертификатаар одоо өөрийнхөө суралцаж төгссөн салбартаа мэргэжлээр ажиллах бүрэн боломжийг олгож өгч байгаа. Дээрэс нь өсчин гоо сайхан, за оёдол эсгүүр гээд тогооч бүхий л мэргэжил маань одоо яг ажлын байран дээр ажиллах буюу хувиараа бизнес эрхлэх боломж нь нээлттэй байдаг учраас энэхүү мэргэжлийг суралцаад эзэмшээд авсан тохиолдолд эргээд санхүүгийнхээ боломжид маш хурдан хүрэх ийм боломжтой мэргэжлүүдийг бид нар эхний ээлжинд сонгож явуулж байгаа. Бодит үнэлэмж мэргэжлийн сургалтын төвийн өсчний сургалтанд хамрагдсанаар эрэгтэй эмэгтэй тайралт, хэлбэржүүлэлт, буржгар шулуун хийм зэрэг маш олон чадварыг эзэмших боломжтой юм а. За, та бүхэн манай сургалтанд хүрэлцэн ирснээр эрэгтэй эмэгтэй тайралт, хэлбэржүүлэлт, за буржгар шулуун хийм, мөн дээрээс нь өнгө гаргалтын хичээлүүд маань орох болно. А сургалтын хугацаа 14 хоног байх болно. Та бүхэн хүрэлцэн ирээрэй. Бодит үнэлэмж мэргэжлийн сургалтын төв нь эрэлттэй ажлын байранд чадварлаг боловсон хүчнийг бэлтгэн гаргадаг тус сургалтын маникюр педикюрийн сургалтанд хамрагдсанаар богино хугацаанд чадварлаг багшаар заалгана. Өнгө судлал, хумсанд энгийн маникюр, хумсанд бүтэн маникюр хийх, хумс будах үндсэн техник ажилбарууд, хиймэл хумсны төрөл, сүүлийн үеийн гелэн будгаар будах ажилбар, орчин үеийн хумсны бүтээгдэхүүн зэрэг гоо зүйн мэдээлэлтэй болж өөрийгөө болон ойр дотны хүнээ гоёхоос гадна төгсөөд тус мэргэжлээрээ ажиллах бүрэн боломжтой юм а. За, манай сургалт маникюрын сургалтанд сууснаар та бүхэн юу гэл байх юм бэ? 14 хоногийн дотор юу юу сурах юм бэ гэх юм бол мэргэжлийн чадамжтай болж төгснө. А өнгө судлал, харилцааны чадвар, үйлчилгээний соёл, а мөн болон сүүлийн үеийн гелэн, акрилэн, аквагелэн, полигел гэх мэт бүх төрлийн хумсыг хийж сурна. А маникюрын чиглэл нь болохоор энэ мэргэжлийг эзэмшсэнээр ямар давуу талтай юм бэ гэх юм бол эмэгтэй хүний хувьд гэх юм бол гоо зүйн илүү мэдлэгтэй, өөрийгөө гойчин, эргэн тойрноо гоёчих чадамжтай болно. А мөн шууд 14 хоногийн дараа төгсөхөд ажлын байраа өөрөө үүсгэх бүрэн боломжтой ийм мэргэжил байгаа. А тэгээ давхар шууд орлоготой хүрнэ ийм байгаа. Тэгэхээр та бүхэн хэрвээ хичээх юм бол манай сургалтыг зориод ирэх юм бол багш миний зүгээс 14 хоногийн дотор таныг маш сайн мэдлэгтэй боловсролтой давхар өөрөө ажлын байраа үүсгэх орлоготой шууд хүрэх бүрэн чадвартай болгож өгнө. Тэгэхээр та бүхэн манай сургалтанд хүрэлцэн ирээд маникюрын чиглэлийг сонгоорой. Бодит үнэлэмж сургалтын төвийн хамт олон танд бага зардлаар орон нутагтаа чадварлаг боловсон хүчин болох боломжийг олгож байна. Сургалтын бүртгэл бэл булаг худалдааны төвийн 3 давхарт 4-р сарын 8-наас 11 хүртэл өдөр бүр өглөө 9 цагаас орой 18 цаг хүртэл явагдаж байна. Бодит үнэлэмж мэргэжлийн сургалтанд хамрагдсанаар богино хугацаанд үнэмлэх сертификаттай мэргэжлийн боловсон хүчин болох, төгсөөд өөрөө ажлын байраа бий болгон ажиллах боломжтой. Сургалт нь 5 тухтай орчим материалын баазаар бүрэн хангагдсан, 20% нь онол, 80% нь дадлага дээр тулгуурлан явагддаг тул та бүхэн хүссэн мэргэжлээ сонгон суралцана уу. Та бүхнийг чадварлаг багш найрсаг хамт олон 5 тухтай орчин хүлээж байна. Сургалтын бүртгэл дуусахад 2 хоног үлдлээ. Та бүхэн амжиж бүртгүүлээрэй.